Намын шүүх хэмнэн шүүмжлэх тухай хуулийн 27 дугаар зүйлд зааснаар хэрэг хэмнэн шүүмжлэх ажиллагаанд хүн хуулийн этгээд захиргааны байгууллагыг төлөөлж оролцоно. Эрх зүйн чадамж бүхэй хүн хуулийн этгээд нь шаардлагатай гэж үзвэл хэрэг хэмнэн шүүмжлэх ажиллагаанд төлөөлөгчөө оролцуулна. Хуулийн этгээд итгэмжлгүйгээр төлөөлөх этгээд нь өөрийн албан тушаал эрх хэмжээгээ нотлох баримт бичгийг этгээдэд олгосон итгэмжлэлээ захиргааны хэргийн шүүхт бичгээр гаргаж өгнө. Захиргааны хэргийн шүүхэд хэнэн шүүмжлэх тухай хуулийн 27 дугаар зүйлийн 27-гийн 4 зааснаар итгэмжлэл нь дараах шаардлагыг хангасан байна. Үүнд итгэмжлэл төлөөлөгч гаруй эсэхийг зурсан байх, хуулийн этгээдийн итгэмжлэлд байгууллагыг итгэмжлэлгүйгээр төлөөлөх этгээд нь гаруй эсэхийг зурсан байх, зурж тамга тэмдгээр баталгаажуулсан байх, олгосон он сар өдрийг нь тусгаж өгсөн байх, хуульд заасан бол нотариатаар гэрчлүүлсэн байх, захиргааны ямар маргаанд оролцож байгаа талаар тодорхой дурдсан байх, итгэмжлэлийг тодорхой хугацаагаар олгох бол хугацааг заах, тодорхой хугацаагаар олгосон итгэмжлэл 3 жилийн хугацаа, хугацаа заагаагүй итгэмжлэл олгосон өдрөөс хойш 1 жилийн хугацаанд хүчин төгөлдөр байдаг. Дээрх хуулийн заалт буюу захиргааны шүүх хэмнэн шүүмжлэх тухай хуулийн 27-гийн 4 заасан шаардлагыг хангаагүй итгэмжлэл хүчин төгөлдөр бус байна. Итгэмжлэлээр төлөөлүүлж байгаа хэргийн оролцогч хэрэг хянан шийдэх ажиллагаанд биечлэн оролцохгүй байж болно.